За сайн байцгаана уу? Удаан бичлэг хийсэнгүү. Би энэ удаагийн бичлэгээр нөгөө хичээлд явдаг цүнхэд unboxing хийж үзүүлэх гэж байна. За тэгэхээр миний цүнх одоо яг одоо ингээд харагдаж байна. Энийг хэдүүлээ задлана. За ингээд танилцуулан явах юм бол юу энд нь ийм юу байдаг? Асар байдаг. Тэгээд энэ бас нэг ийм юу байдаг. За тэгээд хаанаас нь эхлэх вэ? За томоос эхлэе. Нэг ийм өртөө цүнх томоос эхлэе. За ингээд задлах юм бол юу миний пенал гарч ирж байна. Миний пенал доторхыг үзэж яах юм бэ? Харин миний пенал дотор нэг сонирхолтой юм байна. Энэ ахгүй юу? Энэ та нар юу гэж бодож байна? Энэ ол зүй юу? Балруул. За миний пенал нэг иймэрхүү байна. За тэгээ. За тэгээд миний ийм хавтас гарч ирж байна. Багш ингээд хавтас авч явж байгаарэ гэд хавтас авсан байхгүй юу? За энд юм миний дэвтэрнүүд байна. За ингээд танилцуулан явах юм бол энэ ингээд миний монгол хэлний дэвтэр. Тэгээд энэ математик. Энэ бас миний монгол хэл. Энэ математик. Математик. Тэгээд юу энэ хоёр даалгаврын юу аахгүй юу? Дэвтэр. За тэгээд миний ойлгож уншия гэсэн юм ном байна. Энийг гэрээнд болохоор төгсөн баггүй юу? За тэгээд сонгон дөрөв дээр ингэ сонгон. За тэгээд миний Oxford-ийн хоёр ном байна. Би сая буруу хэлчих магадгүй шүү. Англи хэл үзэж байгаа болохоор энэ номыг хэрэглэж байгаа. За миний том бол ингээд дуусаа. За тэнгууд ийш оръё. Энэ жижиг рүү. За энд миний уруул өнгөлөгч байна. Тэгээд миний локер нийлхүр байна. За тэгээд за энэ хажуу тал нь гэвэл юу стикернүүд байна. Би нэг яадаг мэдгүй. За нөгөө талын реманд нь болохоор миний бас уруул өнгөлөгч байна. За тэгээд ийшээгээ оронгууд энэ уншдаг ном байна. За энэ бол ингэ дуусаа. Дууссан. За тэнгүүт энэ маань болохоор юу би нөгөө англи хэл сурж байгаа. Тэгээд ийм жоох урагцсан шүү. Тэгээд ийм үгнүүд байдаг. За тэгээд ийм өртөө байдаг. За тэгээ уурчлал ингээд болоо. Миний цөх ингээд болцсон. Өмнө нь бол би зүгээр өөр юу цүнх өөрдөг байсан. За тэгээд би ойрт бичлэг оруулаагүй. Утсан дуучлаарай. Одоо би 7 хоногт нэг юм уу хоёр бичлэг оруулж байна. За түр хүлээж гараа заа. Та нар англи хэлтэй бол зүгээр энэ хэсгийг жоохон гүйлгчээрэй. За тэгээ англи хэл та нар сурмаар байвал MNG Kids-ийг татаарай. Тэгээ MNG Kids нөө цагаан сар хүртэл хямдарсан байгаа. Тэгээд дотроо IT, монгол хэл, тэгээд дижитал урлаг, англи хэл гэл зөндөө төрөлтэй. Тэгээд та нар англи хэл сурмаар байвал MNG Kids-ийг татаарай. За тэгээд MNG Kids гэж хайхдаа нөө англиар хичээ тань. Яг энэ нэг инээдсэн зураг гарч ирнэ. За, тэгэхээр MNG рүү оронгууд нэрийг чинь юм уу, насыг чинь юм уу, утсыг чинь асууна. Тэгээ тэрийг бичиж бөглөж ороод, тэгэнгүүт нөгөө хүнсний дэлгүүрт оронгууд нөгөө тэрэг байдаг шүү дээ. Тэрэг тийм тэрэг шиг зураг гарч ирнэ. Тэр тэрэгний зурган дээр дарангууд нөгөө хэдэн сар хичээл үзэх гэдгээ бөглөөд, тэгээ төлбөрөө төлнө. Тэгээ саяныхыг ойлгосон бол дагаад хийгээрэй. Тэгээ тийм MNG Kids app аа үзснээр англи хэлтэй болно. Бас монгол бичгээр бичиж чадна. Монгол бичиг бас заадаг. Би бол нөгөө англи хэл үзэж байгаа болохоор юу 99 нэг жилийн хямдарсан байгаа болохоор 99 мянгийнхыг нь аваад үзэж байгаа.